айлтгах яа. Тэг өнөөдрийн чуулган ер нь чуулган бас суралдаж дуусахад маш богино хугацаа үлдэж байгаа. 3-7 хоног бид нар чуулж амжихгүй амжихгүй юм хугацаатай болж байгаа. Тэгээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсантай холбогдуулан улсын хурлын 02 дугаар тогтоолоор хугацаатай заавал одоо энэ хаврын чуулганд хэлж батлах ёстой. Нэлээд олон хууль байгаа. Энэ хуулиудын хэлц хэсгэн зарим нь одоо өнөөдөр явагдан, зарим нь анхны хэлцүүлүүд явагдана. Тэгээд гишүүдээс чуулганы хөрөлдөнд идэвхтэй оролцож, за улсын хурлын тухай хууль, засгийн газрын тухай хууль, засаг зэрэг хаан нутаг дэвсийн нэгжийн тухай хууль, улсын хурлын чуулганы хөрөлдөний дэгийн тухай хууль, алсын хараа 20-той одоо Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, за Монгол улсын одоо энэ урт хугацааны хөгжлийн бодлогыг зохицуулах одоо зохицуулалтын хууль болох хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль, за шүүхийн тухай хууль гэдэг олон одоо хуулиудыг бидээс батлах шаардлагатай байгаа. Тийм болохоор хуралдаанда бас идэвхтэй оролцоод хурдан одоо энэ бас хуулиудаа батлая гэсэн тийм одоо саналыг хэлж байна. Тэгээд